заримдаа бас юм түмэлт мөнгөлт гаргаж тамар газраас алтан усны юм авч тэрийг ярихгүй болохгүй юм байт юм аа. Тэг энэ нэг энэ хууль тогтоомжийн хууль гээд байгаа. Хуулийн төсөл боловсруулахаас эхлээд нийцлийн хангуулдаг хуулиудын хоорондын зөрчил мөрчил хийдэл цаорхон үүсэхээр үл тэрийн зас чанаслаа явж идэг. Их хурд өргөн барьж байгаа бүх хууль улсын хурлын шийдвэр дээр чинь тэр дүгнэлт гарч байгаа үсттэй. Одоо нийцэхгүй байна гэж тамрын газар буцаага өгчөж байгаа. Үндсэн хууль зөрчин, бусд хууль зөрчин гэдэг. Тэрний хажуугаар зэрэгцээд ингээ бүх зүйл бүх хуулиуд дээр ингээ хийх ямар хэрэг байна гэж. Энэ хууль тогтоомжийн хуулиар энэ хэцүү дүгнэлтийг хууль зүйн юм хийх ёстой байсан. Энэ хууль тогтоомжийг босруугаа болгох гэхэд үндсэн хуулиар болох зөөрийнх нь чиг үүрэгчсэн газрын. Гэнтэй зэрэгцээд их хурл ийм байдлаар орхон бүх хүрээнд нь орхон зөвгүй. Энэ хоёрын нэгийн нэгээс эхлээд хоёрын тав хүртэл ингэж өргөн хүрээнд нь орхон зөв юм уу буруу юм уу? Тэгэх юм бол тэр хууль тогтоомжийн хуулиар өргөн баригдаж байгаа төсөл дээр хяналт мэлт тавих ямар хэрэгтэй? Тэр огт хэрэггүй болчих юм шиг харагддаг. Харин энэ дотроос нэг авах зүйл бол энэ хоёрын нэгийн тав гэд анхны хилцүүлгээр зарчмын зөрүүтэй санал гаргаад дэмжигдчихдэг. Нөгөөх нь хуультай зөрчилддөг. Эсвэл нөгөө хуулийнхаа үзэл баримтлалыг бүхэлд нь үгүйсгэчихдэг. Анхных нь санаа зохицуулах чиг харилцааг нь бүр өөр болгоо хийчихдэг. Энд дээр чи харин зөвхөн дүгнэлт гаргаад эн чинь болохгүй байна. Ийм ийм учраас энэ хуулийн юм чинд гацаад байна. Чааштай энэ хэрэгжилт чинь бол байхгүй болчих юм байна гэд. Энэ хууль тогтоомж боловсруулаад өргөн барих явцад энэ хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээ гэдэг нэг юм хийгдчих хэвчээ. Энэ яг бодтоо хийгдэж чадчихэнийг үү? Энэ хууль чинь гараад амьдралд ингээд явсан үр дүнтэй юм байна. Энэ болохгүй юм байна гэдэг. Тэр үрд үнэлгээ чинь муу хийгдээд тэр үнэлгээг чинь энэ их хурлын гишүүд хайхрамжгүй хандаа тоохгүй байгаас болоод энэ хуулиуд гарч ирээд хэрэгжихгүй байгаа гэж ард иргэдийн өглөөд байгаа. Хуулийн хэрэгжилт тангахдахгүй байгаа гэж энэ шүүмжлээд байгаа. Шүүмжил чи эндээс эхэлж байгаа маа. Тэгээ би бол энэ хэрэгжилтийн үр дагаврыг хийх үнэлгээтэй нэрэг хийгээд энд дүгнэлт гаргана гэдэг энэ юм аа юм өргөн хүрээнд биш. Тэр хилц анхны хилцүүлэгдээ гаргаж байгаа санал гишүүдийн гаргасан сарчмын зөрүүтэй санал нь өөр бос туйлтэй зөрчилдөж байгаа. Эсвэл хоорондоо тухайн төсөлтэйгөө зөрчилдөж байгаа бол энэ дээр нь дүгнэлт гаргаад өгдөг. Ийм хэлбэр лөө явал яадаг. Гэхдээ энэ нэг богино хугацаанд хурдхан шиг ганц нэг хүний гарын үсгээр зөв мөнгө хөргөлөх гишүүний хилээд байгаа шиг ганц нэг хүний гарын үсгээр гардаг. Тэрний тэгээд хөтөлбөргүй их хурл тэр хүрээнд нь энэ хууль хилцэх ажилтаа ашиглаа явдаг. Ийм л үйл болох юм шиг хэрэгтэй. Тэгэхгүй болохоор ингээд бараг эхнээс нэхлээд бүгд нь дуустал нь бүх шатанд нь ингээд явхаар тэр өвшин жаргал дарга хариулъя. За, аднас гүшүүний асуултанд хариулъя. Яа, аднас гүшүүний ярьж байгаа юу бол саналд нэг байгаа юм. Ер нь бол хууль тогтоомжийн тухай хуулиар хууль тогтоомжийн төсөлд эрцүүн дүгнэлтийг гаргах асуудал бол хууль зүйн яамн дээр байсан юм. Хадаг энэ хуулинд бол 2017 оны 5 сарын 12-ний өдөр энэ хуульд өөрчлөлт оруулаад энэ эрцүүн дүгнэлт гаргадаг энэ чиг өөр бүхэлдээ хүчингү болчихсон. Түүнээс хойш бол энэ чигүүрийг хэрэгжүүлж байгаа байгууллага тодорхой нэгж бол байхгүй байна. Тамгын газар бол удаа дараа нэг зөвлөмж гаргах өөрсдөө дотоод журмаараа энэ асуудлыг бол өөрсдөө нэг экспертийн алба байгуулах чинь эрсэн шинжилгээний алба байгуулах ийм хэмжээнд зохицуулаад явж исэн. Өөрөө хуулиар яг хүлэн зөвшөөрөгдөх чанар байхгүйсэн учраас сая энэ өнцгийн үеийн нэмэлт өөрчлөлтийн дагуу их хурлын тухай хуульд энгийн тухай хуульд энэ чигүүрийг тамгын газарт оногдулсан. Үүний дагуу бол одоо энэ нэгжийг нэг байгуулах ёстой гэсэн юм зорилгоор оруулж ирж байгаа. Дээр нь тэр хуулийн дээр ч хууль зүйн байнгын хороо энэ журмыг батлах ёстой учраас бид өнөөдөр самын газрын нэг боловсруулж энэ журмын цэцлэг оруулж ирсэн юм аа. Тийм учраас энэ цаашдаа бол тодорхой хэмжээнд эрхцүүлэн дүгнэлтийг бол аль нэг шатанд бол зайлшгүй гаргаж явах ёстой. Үнэхээр одоо үндсэн хуулийн зөрчилгүй ийм хууль тогтоомжийг батлуулахын төлөө бол Улсын хурлын тамгын газар одоо өөрийнхөө хуулиар хүлээсэн үүргийнхаа дагуу гишүүдтэй бол мэрэгжлийн арга зүйн зөвлөгөөгөө бүх шатнд нь үзүүлэх гэдэг үндсээр оруулж ирсэн. Тэр хэлцэх хэсэг анхны хэлцүүлэг, эцсийн хэлцүүлгийн шатнд бол хийж болно гэдэг байдлаар бид бас томьёолсон. Ер нь бол зайлшгүй томоохон хуулийн төсөл дээр, анхдагч хуулийн төсөл дээр огт байгаагүй хэрэгцээний харилцаан дээр бол бас хэлцэх хэсгийн шатнд нь хийчихдэг тийм ээ. Зарчмын шинжтэй томоохон өөрчлөлтүүд бол анхны хэлцүүлэг дээр нөгөө зарчмын маш олон санал гараад ирэхээр хуулийн өөрийнх нь үзэл санаа өөрчлөгдөх, үзэл баримтлал нь өөрчлөгдөх,
тэрнтэйгээ холбоотойгоо бусад хуультайгаа зөрчилдөх асуудал гарч идэв учраас тэгвэл тэр үе тийм үйлэн дээр бол анхны хэлцүүлэн шатанд нь хийчихье гэж. А зарим нэг улсын төсөв тодорхой хувьд нөлөөлөхөөр саллууд бол эцсийн хэлцүүлэгдээс дэмжлээд орчдөг учраас тэр шатанд нь тэгвэл тэр үйлэн дээр тэр шатанд нь хийчихье гэдэг утгаар нь энэ гурван шатны аль нэг шатанд нь хийж болно гэдэг байдлаар энэ журмдаа том ялж оролж ирж байгаа маа. За тэр хуулийн хэрэгжилтийн үн нөлөөг үнэлэх асуудал бол мөн хууль тогтоомжийн хуулиар бол батлагдсан цагаас бол хойш байгаа. А энэ бол бас тодорхой хэмжээнд шат чатандаа хийгдэх ёстой. Хууль зүйн яам болоод хамгийн газар мөн засгийн газар дээр хийгдэх ёстой. За манай хуулийн хамгийн газар бол энэ хууль тогтоомжийн хууль батлагдсны дараа бол яг энэ чигүүргээр хуулиар оногц зүүргийн дагуу бол хяналт шинжилгээ үнэлгээний газар та болсон. Одоо энэ газар маань бол тодорхой хэмжээндээ бол хуулийн хэрэгжилтийн үн нөлөөний үнэлгээг бол хийгээд эхэлчихсэн. Одоо ингээд байнгын ороод бас бол авар намрын чуулганы ихэнд бол сандыг авч байгаа. Тухайн жилдээ тухайн намрын чуулганы хугацаанд хийх хуулийн хэрэгжилтийн үнэлгээний сандыг энэ дээр тэгэхээр одоо улсын хөрөнд байнгын ороод аль хуулийг онцолж яг үнэлэх вэ гэдэг нь бол цахиалга өгөх нь бол боломжтой байгаа. За, инквиришн асуулт.